одоогор нийт хичнээн ийм машин барилгалж байгаа юм бэ? Дөрв байгаа. Дөрв. Тэгээ хороололт солон морт байна. Тэгээд баруунча сөнгөө ялсан дүрэг дарагын төвдөр байгаа. Тэгээд зүүн тишиг болохоор офицер тэнгэрэл хазаад байгаа. Аа за. Ингээд дөрвөн газрыг үзсэн. Одоо болоход бидний байгаа газар болохоор үзэгчтэй энэ гигантэн центрийн 3 давхарт. 3 давхарт. 3 давхарт байгаа. Тэгээд уртдаг шалтгаан шиг лефтээр гарч ирээл тэгээд ингээд ном авчиж болох юм байна. Энэ одоо тэгээд хичнээн төрлийн хичнээн ном. Аа нэг автомат нэг машин дотор бол 25 нэр төрлийн 250 гаруй ном авчиж байгаа. Чин борлуулалт сайтай байгаа ном аа. Аа энэ дотор дандаа нөгөө нэг шилдэг бест селлер болоод шинэ номод орж ирж байгаа. Тэгээд 7 хоног болгох гэдэг нөгөө борлуулалт юуныхаа аа номынхаа нөөцийг солидог. 7 хоног шилдэг дотор байгаа ном манд бүх номын зүгүүрд зарлаж байгаа үнээс 10% хэмжих юм байна. Дээрээс нь нөөтийн баримт шууд гарна. Автоматар илгээгдчихдэг. Тэр нь өөрөө маш том давадлаад. Одоохон даяр нөө бэлэн мөнгө унших боломж болчиход байгаа. Бэлэн мөнгөийг л хийж унших чинь. QR уншвал одоо энэ дээр чи хаан банкны QR-ыг уншиж байгаа шүү дээ. Гэтэл ямар ч банкны карт болно гэж дээ. Ямар ч банкны карт болно л доо. Тэн утахгүй одоо бас нөө Lend Money Super App шүү дээ. Аа Super App-аар дамжуулаад Lend Money-ийг хэрэглэж тос. Ер нь дунджаар хэдэн минутын дотор 1 минутын дотор уу хэдэн минутын дотор энэ чинь 1 минутын дотор ном авч. Хүмүүс я энэ хад үзэгдэх зоргийг авч үзье. Би энийг уншиж үзье гэж бодлоо. Аа. 10. Гэл тэгээ сайхан нүг бус ундаа копи шигээ сайхан унаа л хүрээд ирнэ. За ингээд ном нь унаад. Аа за за. За ном аваа. Оо за. Тэсээр. Аа энэ савчих юм би. За. Тэгээд хамгийн гол нь одоо ингээд энэ дээрээс унаж байгаа шүү дээ. Аха. Унаж байгаас ингээд бүгдийг бахиталсан байгаа. Аха. Тэнгүүд нөгөө ном маань эвдрэхгүй, гимтэхгүй, тэ нугларахгүй юм нэгэн байдлаар ном нь эсрэг юм болохгүйгээр ингээд сайхан яг гоё өргөөрөө сайхан гараа шиг өгөх. Энийг ингээд бидэнд бэлгэлж байгаа мó. Тэ. За баярлаа. Тэгэхгүй бэлгэлж байгаа юм шиг авья. За тийм. За за баярлаа тэгээд. За баярлаа. Гоё таарлаа тэгээд бас гоё. Харин хэлээ. За баярлаа. Гоё сайхан ажил хийж байгаа юм байна. Монголчуудыг бас мэдлэг мэдээлэлтэй болоход хэвлэлийн компаниу танах ялангуяа их санаачлагтай ажиллаж байгаа харагддаг. Тэгээд ажлын амжилт хүсье. За, баярлалаа. За, баярлалаа. Амжилт хүсье. За.